Саладнаас ч бага калоритой хоол орлуулагч уургийн ундаа TechFit Monster. Сайн байцгаана уу сонсогчдоо, мигмар гараг болсон байна. За тэгэхээр энэ удаагийн дугаар маань нэлээд миний хувьд нэлээд сонирхолтой санагдахаар тийм дугаар байгаад байгаа. За яагаад вэ гэхээр Mango-гийн үүсгэн байгуулагч за мөн гүйцэтгэх захирал хийж исэн хүн болохоор 2024 онд нас барсан байгаа. Тэгээ би тэр үеийг бол агүй сайн санаад байдгийн. Mango-гийн official Instagram хаягн дээр нь ингээ манай үүсгэн байгуулагч нас барсанд гүний харамсч гэн гэсэн тийм маягийн мэдээлэл орсон байсан баггүй. Тэгээд тухайн үедээ бол мэдээж яг яаж амь насаа алдсан ч гэдэг юм уу тийм талаар ерөөсөө бичээгүй байсан. Тухайн хүний хийж исэн тийм сайн зүйлүүдийг нь дурсаж бичээд нэг тиймэрхүү төрлийн мэдээлэл орчихсон байсан. Тэгээ насан ч гэсэн тийм задлаа байгаагүй болохоор би тухайн үедээ хүчний улмаас ч юм уу өндөр наслаад ингээд нас баржээ гэж ойлгосон чинь тэр маань ингээд гэмт хэрэг болсон байж магадгүй гэсэн тийм мэдээлэл саяхнаас бүр гинт цацагдаад эхэлсэн. Тэгээ чухам яг юу болч юу яг ингээд юу болж байгаа талаар та бүхэнд би өнөөдөр задаргаатай авсан мэдээллүүдийг цуглуулад ингээд байж гэн. За өнөөдрийн дугаарыг болохоор Law and Crime гэж сувгаас та бүхэнд мэдээллийг нь дамжуулж хүргэж байгаа. За энэ дугаар дээр бас яг мэрэгчлэлтнээс асуулт асуугаад тухайн хүн маань дүгнэлт энэ төр яриад нэлээд тийм өр өгөөчтэй нэлээд олон талын мэдээлэл өгсөн, олон талаас нь задалж анализ хийсэн тийм төрлийн зүйл мэдээлэл цацагдсан билээ. За ингээд хэдүүлээ ямар ч байсан дугаарынхаа гол хэсэг рүү орцгоё. Дэлхийд алдартай загварын брендийн тэр бомтон CEO Испани ууланд бол хаднаас унаж нас барсан хэрэг гарснаас хойш энэ хэрэг бол бүтэн жил гаруй хугацаанд нууцлаг хэвээрээ байсан. Харин ингээд шинээр ил болж байгаа зургууд дээр нэг сэжигтнийг саатуулсан байж болзошгүй гэж харагдаж байгаа. Mango-гийн CEO-ийн үхэл үнэхээр осол байсан уу? За эсвэл ямар нэг төрлийн бизнесийн талаарх зөрчилдөөнөөс үүссэн тийм нэг эрүүгийн хэрэг байсан уу гэсэн асуулт бол хүн болгонд гарч ирж байгаа. За эхлээд хэдүүлээ Mango-гийн талаар багсах мэдээлэл авъя. Ер нь бол манай сонсогчид бүгд энэ брендийг бол мэдж байгаа бах. Испани дэлхийд хамгийн алдартай загварын тийм худалдааны сүлжээнүүдийн нэг Zara-гийн дараа орох хоёр дахь том компани гэж бол явдсан байлээ. За Cantor.com гэж сайтын мэдээлснээр бол тухайн компанийн үнэлгээ нь 2.1 тэрбум доллар хүрдэг юм байна. За харин компани өөрийнх нь мэдээллээр бол дэлхийн 120 гаруй улсад 2900-аас дээш салбар дэлгүүрүүдтэй энэ бол мэдээж асар том хэмжээний компани гэсэн үг. Энэ дэлгүүрээр үйлчлүүлж исэн эрэгтэй эмэгтэй за мөн хүүхдийн хувцас гэж байгаад байдаг. Ер нь хэрэгжилж байгаагүй энэ дэлгүүрээс хувцас авч байгаагүй хүн гэж бараг л байдаггүй бах. Гэхдээ хүн болгоны мэдээгүй байж болох зүйл нь гэх юм бол энэ хүн Mango брендийг үүсгэн байгуулсан 4.5 тэрбум долларын хөрөнгөтэй гэж мэдээлэгддэг. CEO нь болохоор харамсалтай байдлаар нас барсан байгаа. За El Mundo хэвлэлийн 2024 оны 12 сарын 14-ний өдрийн мэдээлснээр бол 71 настай Isaac Испани Каталон мужидах Montserrat гээд уулын Les Fijades гээд замаар аялалд гарсан юм байна. За энэ болохоор явган аялал юм билээ. За тэгээ тухайн бүсийн уулын аяллыг зохион байгуулдаг компанийн зүгээс болохоор энэ нь 5.5 км замыг ер нь тийм баг зэргийн хүндрэлтэй маршрут гэж бол тодорхойлсон байсан. Баг зэргийн гэхээр бол хит аюултай ч юм уу маш хэцүү зам бол байгаагүй гэсэн үг. За энэ нь болохоор Mango-гийн энэ захирлынх нь анхны тийм уулын аялал ч гэсэн биш байсан. Би энэ анхных биш гэдэг нь нэлээд чухал байгаа. Яагаад гэхээр энэ аяллаа явцад Isaac болохоор халтраад ойролцоогоор 98 метрийн өндөр хаднаас унсан гэсэн мэдээлэл бол гарсан байдаг. За энэний дараа бол өргөн хэмжээний аврах ажиллагаа эхлээд нисдэгт хэрэгтэй эрен хайх аврах багууд ажиллаа бол эхлүүлсэн юм билээ. За харамсалтай нь Isaac бол газар дээрээ нас барсан. Уналтын улмаас маш олон тооны тийм хүнд гэрчлүүд авсан юм байна. За дараа нь бол албаныхан мөрдөн шалгалт явуулж эхэлсэн. За энд нь болохоор тухайн унсан гээд газрынх нь нөхцөл байдлыг шинжилж өгнөх. За тухайн өдөр яг тухайн аяллахын зам дээр байсан хамт явж исэн гэсэн үг шүү дээ. Тэр гэрчүүдээс нь мэдүүлэг авах гэсэн ийм зүйлүүд нь багтчихсэн юм байна. За хамгийн чухал мэдүүлэг өгсөн хүн нь бол түүний хамгийн том хүү Jonathan байсан. Тэр өдөр болохоор аавтайгаа хамт ууланд гарсан юм байна. El Mundo-гийн мэдээлснээр Jonathan бол цагдаа нарт чулуу нурж байгаа тийм чимээ сонсчоо. Тэгээд эргээд харсан чинь аав нь уулын хажуугаар доошоо өнхөрж байгааг харсан гэж ярьсан байгаа. За гэхдээ энэ үеэр бол асуудал гарч эхэлсэн. Тэр Jonathan гээд хүүгийнхэн цагдаад өгсөн мэдүүлгүүд ерөнхийдөө бол хоорондоо зөрчилдөөд эхэлсэн байлээ. Эхэндээ болохоор Jonathan маш их тийм шокийн байдалтай, маш их цочирдолд орсон болохоор
бас нэг өөр төрлийн мэдүүлэг өгсөн байж магадгүй гэж тайлбарлаад байгаа юм билэ. За бас аав нь унсан гэх үгээр бол Jonathan хууль сахиулагчдад дуудлага өгөхөөс өмнө тухайн үед одоо хамт амьдарч исэн одоо найз бүсгүй гэх үү тийм хүн рүүгээ залгасан гэх мэдээлэл гарч ирсэн юм билэ. За тэгээд дараагийн сард нь албаныхан болохоор Isaac-ийн үхлийг осол гэж дүгнээд ерөнхийдөө бол хэрэг нь баг 3 сарын турш тийм байдлаар хаалттай хിവэрэ үлдсэн. Гэхдээ 2025 оны 3 сард Испаний шүүх бол энэ хэргийг дахиж нээх тийм одоо тушаал гаргасан. За яагаад гэхээр цагдаа нар бол албан ёсны тайлангаа бүрэн гүйцэд дуусгаагүй гэж үзэжсэн юм байлээ. El Mundo-гийн мэдээлснээр шүүх бол хэргийн газарт хийсэн үйлдэлийг за утасны одоо мэдээллийн дижитал шинжилгээ гэж ярьдаг шүү дээ. Тим шинжилгээ. За тэгээд гэрчүүдийн мэдүүлгийн талаар нэмэлт мэдээллүүдийг одоо шаардсан юм байлээ. Дараа нь тэгээд цагдаа нар Isaac-ийн хүү тэр нөгөө Jonathan гэдэг залуугаас дахиад мэдүүлэг авсан юм байна. 2025 оны 5 сард цагдаа нар мөрдөн шалгалтаа бүхэлдэн дахиж хянаад Jonathan-аас олон удаа мэдүүлэг авсны дараа Isaac-ийн одоо тэр доошоо унсан явдлыг нь санамсаргүй осол гэсэн тэр үндсэн дүгнэлтэн дээрээ ол хിവэрэ үлдсэн юм байна. Тэгэхээр одоо хэдүүлээ энэ Jonathan гэдэг хүүгийнхэн талаарх багахан одоо мэдээлэлтэй олъё. За энэ хүү нь болохоор Mango брендийн хөгжлийн одоо бүхий л үе шатанд лавтагаа маш ойр ажиллаж исэн хүн юм байна. 2007 онд Jonathan Mango Man гэх одоо компани анхны эрхтэй хувцсны лайныг санаачлагчдын нэг нь болж исэн. За 2012 он гэхэд тэр бол Mango компани төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж исэн. Дараа нь одоо дид ерөнхийлөгч болсон юм байна. 2014 он гэхэд Isaac болохоор компанийнхаа тийм өргөн хүрээний өдөр тутмын удирдлагын ажлыг өөрийнхөө ууган хүү болох Jonathan-д шилжүүлж өгөөд хариуцуулсан юм байна. За гэхдээ яг энэ мөчөөс 2 жилийн дараа буюу 2016 он гэхэд ингээд дараалан алдагдал хүлээсний дараачаас Isaac болохоор хүүгээ компани өдөр тутмын удирдлагын үүргээс нь чөлөөлөөд хяналтыг өөрөө буцааж авахар шийдсэн. Тэгээ энэхүү шийдвэр нь тэдний харилцаанд нь сэв суулгасан гэсэн тиймэрхүү мэдээллүүд байдсан билээ. За тэгээд 2025 оны 6 сарлын үед л буцаа шилжихэд бол аавыгаа одоо нас барснаас 6 сарын дараа Jonathan болохоор Mango Man-ы одоо тэргүүн албан тушаалаасаа буусан гэх мэдээлэлс гарч исэн. За гэхдээ тэр бол Mango компани тузын дид ерөнхийлөгчийн албан тушаалаа хийсэн хിവэрэ үлдсэн. За гэр бүлийн эзэмшлийн холдинг одоо компаниудад илүү төвлөрч ажиллаж эхэлсэн юм байна. За энд нь болохоор Puntana Holding гэдэг үл хөдлөх хөрөнгийн компани. За тэгээд MNG Mango Holding гэдэг компаниуд нь бол багтжсэн. За эдгээрийг нь болохоор Jonathan-ы хоёр эгчин хамтран удирддаг гэх мэдээлэл бас байд юм байна. Ерөнхийдөө ингээд анзаараад үзэхэд бол энэ гэр бүлийн одоо дотоод уур амьсгалч гэдэг юм уу энэ одоо гэр бүлийн хийж байгаа бизнесийн тухайн мэдээллүүд нь бол айгүй тийм хаалттай, ерөөсөө нээлттэй байж чаддаггүй. За тэгээ одоо саяын дурддагдаад байгаа тэр El Mundo мэдээллийн одоо хэрэгслэр бол яг баттай байж магадгүй гэсэн тиймэрхүү төрлийн мэдээллүүд нь цацагдаад зарим төрлийн мэдээллүүд дээр нь болохоор ийм байх магадлал өндөртэй өндөр гэсэн таамаг маягаар бичигдсэн байдсан байлээ. За тэгээ Mango компани тайлбарснаар бол энэ бүхэн нь 2020 онд Isaac өөрөө эхлүүлсэн эзэмшил болон удирдлагыг тусгаарлах гэсэн тийм урт хугацааны төлөвлөгөөний нэг хэсэг байсан гэж дурдсан. За тэр үед Isaac болохоор гэр бүлийн хүмүүс дотроос биш шинэ тийм CEO томилж исэн юм байна. За гэсэн хэдий ч нөгөө Jonathan гэдэг ууган хүн болохоор Isaac-ийн байгуулсан асар том бизнесийн эзэнт гүрэнд томоохон нөлөөтэй бол хിവэрэ байсан. Тэгээ ерөнхийд нь бол энэ бүх эмгэнэлт явдлыг гаднаас нь харахад бизнес нь бол хэвийн үргэлжилж байгаа юм шиг бүх хүнд бол харагдчихсан. Гэхдээ 2025 оны 10 сар болоход El Mundo нэг шинэ мэдээлэл гаргаад Isaac-ийн үхлийн мөрдөн шалгалтыг 2 дахь удаага дахин нээсэн гэдгийг бол мэдгдсэн. Яагаад гэхээр цагдаа нар тухайн Jonathan-ы утсыг дахиж шалгаж эхэлсэн бэлээ. За тэгээд ууланд гарсан гэх тэр өдрөө ашиглаж исэн утсаа биш өөр утсыг мөрдөгчдөд өгсөн гэсэн тийм мэдээллүүд гараад эхэлсэн. За бас цагдаа нар одоо тэр Jonathan-ы аавынхаа үхлийн талаарх хоорондоо зөрүүтэй тэр мэдүүлгүүдийг нь шинжилж үтсэн гэсэн мэдээлэл бас гарч ирсэн. Ерөнхийдөө бол хардлага төдий зүйл ингээд яригадад явж байгаа гэсэн үг. Бас Испани El País гэдэг нэг хэвлэл дээр тухайн үед мөрдөгчөд цөөнгүй сэжүүр олсон. За тэдгэрийг нэгтгэж үзэхэд бол энгийн одоо санамсаргүй осол гэсэн хувилбараасаа шилжээд хүний амь насыг санаатаагаар хүнөөсөн байх магадлал руу илүү хазаасан гэж одоо мэдэгдэжсэн юм байна. За бас Испани шүүх бол энэ хэргийг хүн амны хэрэг байж болзошгүй гэж үзэж эхэлсэн гэх мэдээлэл гарсан ч ямар нэг албан ёсны сэжигтний нэрийг тухайн үедээ ол зарлаагүй байсан юм байна. Тэр үед Isaac Andic-ийн гэр бүл
бүлийн хэвлэлийн төлөөлөгч Эл Мундод одоо ийм тайлбар мэдээллийг бол өгж исэн. За Айзек Андекийн үхэлтэй холбоотойгоор Андекийн гэр бүл өнгөрсөн бүх сарын хугацаанд ямар нэгэн тайлбар хийгээгүй бөгөөд цаашид ч хийхгүй. Гисэн хідээж тэд явагдаж байгаа ажиллагаанд хүндэтгэлтэй хандаж өнөөдрийн хүртэл хийж ирсэн шигэ эрх бүхий байгууллагуудтай үргэлжлүүлэн хамтран ажиллах болно. Мөн энэ ажиллагаа аль болох хурдан дуусч Jonathan Андекийн бурууганд батлагдана гэдэгт итгэлтэй байна гэсэн ийм одоо мэдээллийг одоо Айзек Андекийн гэр бүлийн хэвлэлийн төлөөлөгч нь бол өгсөн байгаа. Тэгээ энэ бүх үйл явдал өрнөжөө хооронд бол 2025 оны намар гэхэд Jonathan Mango MNG Holding доторх нөлөөгөө улам бүр одоо бэхжүүлсэн хിവэрэ байсан. За тэр бол компанийнхаа даргын үүргийг үргэлжлүүлж гүйцэтгэсэн одоо хിവэрэ байсан байгаа. За тэгээ энд нь бол нэг чухал зүйл байгаад байгаа. Тэр нь юу вэ гэхээр Андекийн гэр бүл холдинг компаниудаараа дамжуулаад Mango компанийнхаа 95%-ийг бол өөрсдөө хяндаг. Энэ бүх хувь эзэмшил нь Айзекийн үлдээсэн өв хөрөнгийн одоо нэг хэсэг юм байна. За харин дараагийн сард буюу 2025 оны 12 сард Айзекийн 3 хүүхэд аавынхаа нас барсны одоо 1 жилийн дараа гэсэн үг шүү дээ. Түүнд зориулж загтал бичиж одоо хүндэтгэл үзүүлсэн байсан. За тэр загтлын нэг хэсгийг болохоор мэдээллийн хэрэгслээр одоо нийтэлж олон нийтэд харуулсан байна. За тэрэн дээр нь юу гэсэн байсан гэхээр түүний гэр бүлийн хувьд Айзекийн хамгийн агуу үг бол хувийн чанар нь байсан. Айзек бол дотн халамжтай аав байсан. Тайван, анхааралтай, ухаалаг хүн байлаа. Тэр хүмүүсийг үнэхээр сонсож чаддаг, бусдын амжилтанд чин сэтгэлээсээ баярлдаг, мөн хичнээн завгүй байсан ч хайртай хүмүүстэй үргэлж цаг гаргаж чаддаг нэгэн байсан. За ийм нэг мэдээллийг бол гаргаж ирсэн байлээ. Тэгээ энэ загтлыг бичиж одоо хүндэтгэл үзүүлж авах үеэр ч гэсэн тэдний аавын үхэлтэй холбоотой мөрдөн шалгалтаа үргэлжилсэн хിവэрэ байсан. Бүрхэн амны хэрэг байж магадгүй гэд үзчихсэн байсан үе гэсэн үг. За тэгээд одоо юу болж байгаа вэ буюу одоо 5 сарын 19-ний өдөр юу болсон талаарх мэдээлэл рүү орцгоё. Jonathan-ыг болохоор албан ёсоор цагдаа нар баривчилсан гэх мэдээлэл бол дэлхийн нийт даяар цацагдаж эхэлсэн. За илүү тодруулан хэлэх юм бол Каталоны цагдаа нар Айзекийн үхэлтэй холбоотойгоор түүнийг одоо хүн амны хэрэгт сэжиглээд саатуулсан байгаа. За BBC-гийн мэдээлснээр Jonathan дараа нь болохоор Martorell хотын шүүхийн өмнө одоо яалтчгүй очих шаардлагатай болсон. За энэ үйл явдал болохоор Испани Каталон мужийн Барселонд болсон хэрэг байгаа. За шүүгч болохоор Jonathan-д 1 сая еврогийн барьцаа тогтоогоод паспортыг нь хурааж аваад 7 хоног болгон шүүгтээр явж очиж бүртгүүлэх тийм үүрэг одоо даалгасан байгаа. За тэгээ Jonathan болохоор тухайн одоо барьцааны 1 сая еврог бол төлөөд шүүх хурал болтол ямар тач ингэж эрхчлөөтэй болсон. За Андекийн гэр бүлийн хэвлэлийн төлөөлөгч одоо энэхүү баривчилгаатай холбоотой мэдээлэл хийсэн. За тухайн мэдээлэлд нь болохоор Jonathan одоогоор 2024 оны 12 сарын 14-нд болсон ослын мөрдөн шалгалтын хүрээнд мэдүүлэг өгж гин мөрдөн шалгалт нууцлалтай явагдаж байгаа учраас энэ үед бид илүү дэлгэрэнгүй тайлбар өгөх боломжгүй байна. Бидний хамтын ажиллагаа эхнээсээ бүрэн нээлттэй байсан. Цаашид ч гэсэн энэ ажиллагааны турш нээлттэй хിവэрэ үргэлжлэх болно гэсэн ийм зүйлийг хэлсэн байгаа. За тэгээд энэ асуудлыг улам одоо гүнзгий илүү тийм мэрэгжлийн талаас нь дүгнэлт өгөхөөр эрүүгийн өмгөөлөгч тагнуулын төв газрын ажилтан асан Jack Rice гэдэг хүн юу гэж ярьсан талаар та бүхэнд одоо би ярьж өгөх болно. За тэгэхээр энэ хүний яриаг яг ингээд өөрөө ярьж байгаа юм шиг та бүхэнд ярьж өгөх учраас одоо би гэж шууд яриад явчих. Тэр нь илүү та бүхэнд ойлгомжтой байх гэж бодож байна. Хоол орлуулагч, булчингийн хөгжлийг дэмжигч Take It Monster уургийн ундаа өнөөдрийн дугаартай хамтран ажиллаж байна. Үлсэхгүйгээр турах зорилготой жингээ барихыг хичээж байгаа. Улирал солигдох үеэр ядарч сүлдэхгүй байхыг хүсвэл уургаар баялаг Take It Monster ундааг та бүхэн сонгож хэрэглээрэй. Өглөөний цайнд бас өдөр хөнгөн уургаа нөхөх үедээ гэх мэт уураг дутагддаг хүн болгон хэрэглэх боломжтой. Таны өдөрт авах ёстой уургийг эрүүлэр өгөх Take It Monster ундааг CU-гийн бүх салбараас худалдаж авах боломжтой. Энгийн ундаа биш, эрүүл мэндийн ундааг хэрэглээндээ оруулж заншаарай. За ингээд хэдүүлээ дугаар руугаа буцаад оръё. Энэ хэрэг 2024 оны 12 сард болсон. Тэгээд бүрдэн шалгалт хэдэн 7 хоног үргэлжлээд дараа нь 25 оны 3 сард хэргийг хаасан. Гэхдээ 25 оны 3 сард буцаагаад хэргийг нээсэн. Энэ нь хэрэг хаагдсан мөчөөс дахиж нээгдэх хүртэлх хугацаанд ямар нэг зүйл өөрчлөгдсөн гэсэн үг. Тэд энэ асуудлыг хэсэх хугацаанд дотроо хадгалсан гэж харагдсан. Миний бодлоор энд Jonathan-ы өгсөн мэдүүлгүүдтэй холбоотой асуудал байгаа. Олон удаагийн мэдүүлэг өгсөн гэдгийг бид урд нь мэдэж авсан. Сануулж хэлэхэд энэ бол нууц мөрдөн шалгалт, тиймээс яг ямар нотлох баримт байгаа вэ гэдгийг тодорхой мэдхэд хэцүү. Гэхдээ бидний мэдж байгаа зүйл бол
олон удаагийн мэдүүлэг авсан явдал байгаа. За учир нь гэх юм бол гэр бүл өөрсдөө ч гэсэн хууль сахиулагчдтай нээлттэй хамтарч ажилласан, олон удаа ярилцсан гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Тэгэхээр миний үзэж байгаагаар Jonathan эхлээд нэг зүйл хийлээд дараа нь өөр зүйл ярьсан байх магадлалтай. Одоогийн байдлаар бидний мэдж байгаа зүйл ердөө л энэ. Энэ бол маш аимшигтай, сэтгэл санааны асар хүчтэй цохилт болсон үйл явдал гэж үзэж болно. Ерөнхийдөө хүн айдастай, сандарсан, стресстэй үедээ нэг зүйлийг нэг янзаар дараа нь өөрөөр хэлж магадгүй байдаг. Энэ нь бол заавал ямар нэг зүйл нууж ийн гэсэн үг биш. Хэрвээ түүний ярьж байгаа хувилбар үнэхээр аав нь уулнаас унжааг харсан гэдэг бол энэ бүхний ард гэмт хэрэг байсан уу үгүй юу гэдгийг ялгаж салгах нь үнэхээр хэцүү асуудал юм шиг санагдаж байна. Хүний тарих яаж ажилтгийг бид нар мэднэ. Ийм зүйлийг гэмт хэргийн хохирогчдод ч олон хардаг. Тэд ямар нэг зүйл болсон тухай тодорхой ойлголттой байдаг. Харин дараа нь эргээд бодоод үзэхэд тухайн үйл явдлыг өөрөөр тайлбарлаж эхэлдэг. Ийм үед мэдүүлгүүд хоорондоо зөрөх тохиолдол их байдаг. Гэхдээ энэ нь заавал ямар нэг хувилдааны онол гэсэн үг биш. Энэ нь зүгээр л буруу ойлголт. За эсвэл түүний аав уулнаас унжаагааг харах үед үүсдэг сэтгэл зүйн асар хүчтэй цочрол байж болно. Тэр аавыгаа уулнаас унжаагааг хараад тодорхой нэг зүйл бодсон байж болно. Тэр үеийн бодол нь асар их мэдээлэл дээр тулгуурласан байдаг бөгөөд тэдгээрийн ихийг нь өөрөө ч бүрэн мэдэхгүй байж болно. Миний хамгийн түрүүн бодсон зүйл бол гэмтлүүдтэй холбоотой асуудал байсан. Өөр ямар нэг зүйл байсан уу? Аавынх нь бид ямар нэг бодис илэрсэн үү? Тэр зүйл нь нөхцөл байдлыг өөрчилсөн үү? Эсвэл гэмтлийн шинж чанарт ямар нэг онцгой зүйл байсан уу гэх мэт. Гэхдээ энд нэг чухал зүйлийг санах хэрэгтэй. Тэр хүн 100 гаруй метрийн өндрөөс унсан. Тиймээс бидний ярьж байгаа гэмтлүүд маш олон янзын хүчин зүйлээс үүдэлтэй байж болно. Нөгөө асуудал нь гэх юм бол тэдний явж исэн зам нь маш их хүн явдаг алдартай маршрут байсан явдал. Өөрөөр хэлэх юм бол хэргийн газар нь яг тийм цоо шин хинч явж байгаагүй, хэний ч хүрээгүй цэвэр орчин бол биш. Хоёр хүн зам дээр гарсан дараа нь өөр хинч тийшээгээ очоогүй гэсэн нөхцөл байдал биш гэсэн үг. Тиймээс шүүх шинжилгээний талаас нь бодоод үзэхэд аавынх нь бид яг юу болсон, toxicology шинжилгээ юу харуулж ийн гэдэг нь бол бас нэг асуудал. Харин гэмтлүүдийн хувьд шударгаар хэлэхэд тэр нь бол маш аимшигтай, томоохон аваар усалд орсон хэмжээний гэмтэл байж болно. Тэгээд энэхүү гэмтэл унахаас өмнө үүссэн үү, дараа үүссэн үү гэдгийг ялгах бараг боломжгүй. Яг энэн дээр таамаг дэвшүүлж ийн гэдгээ тодорхой хэлхэн зүйтэй байх. Гэхдээ ингэж бодож үзэхээс өөр арга байхгүй. Жишээ нь буутай хэрэг дээр бол өөр хэрэг. Хин нэгэн буудсан эсвэл өөрийгөө хамгаалсан гэж мэдүүлсэн тохиолдолд та сумны чиглэл, туссан байрлал зэргийг хараад энэ нь өөрийгөө хамгаалсан гэх тайлбартай нийцэхгүй байна гэж хэлж чадна. Харин хаднаас унсан хэрэг дээр бол үнэндээ онолын хувьд бодоод үзэхэд хүнийг түлхэж унгаасан уу эсвэл өөрөө халтарч унсан уу гэдгийг мэдэх бараг боломжгүй. Би энэ ямар чиглэлтэй байсан, яг юу болсон гэдгийг тогтоох бол үнэхээр хэцүү. Мэдээж текст, мессеж, гэрчийн мэдүүлэг эсвэл бичлэг байвал өөр хэрэг. Гэхдээ яг энд л хамгийн том асуудал байгаа гэж санагдсан. Миний хувьд өөрөө ч ойлгоход их хэцүү, эргэлзээтэй байгаа. Мэргэжлийн үүднээс хараад үзэхэд хамгийн түрүүнд шалтгаан хайж байгаа. Одоо энэ хэргийн сэтэл нь юу байв? Хэрвээ дижитал уул мөр хайж байгаа бол тухайн үйл явдал болохоос өмнө ямар нэг зүйл хоорондоо ярьсан уу? Яагаад ийм зүйл болох ёстой байсан бэ гэсэн асуултууд гарч ирнэ. Магадгүй мөрдөгчид яг энэ зүйлийг хайж байгаа бах. Үннийг хэлэхэд би олон мянган хэрэг дээр ажиллаж исэн туршлагаасаа шүүх шинжилгээний өнцгөөс нь бодоод үзэхэд хамгийн түрүүнд хайх зүйлсийн нэг нь хамгаалалтын шарах байгаа эсэх. Өөрөөр хэлэх юм бол би гараа өргөж хамгаалах үед гар дээр маань зураас, шалбархай эсвэл өөр ямар нэг гэмтэл гарсан байдаг. Энэ нь би өөрийгөө хамгаалах гэж оролцсон гэдгийг харуулж байдаг. Гэхдээ эндээс дахиад л асуудал гарч ирж байгаа. 100 гаруй метрийн өндөр уулын хажуугаар өнхөрч унсан хүний бие замдаа тааралцсан бүх зүйлд хүрэн, шүргэн, хэрвээ гар нь чулуу, мөчөр хаданд цохигдсон бол хамгаалах үед үүсдэгтэй төстэй гэмтлүүд гарч болно. Гэхдээ яг үнэндээ тэр нь хамгаалах шарах огт биш ч байж болно. Тиймээс ийм өнцгөөс харахад энэ хэрэг бол үнэхээр төвөгтэй. Бас Испаний хуульд гин буруугууд тооцох зарчим бий гэдгийг санах хэрэгтэй. Энэ нь бүр үндсэн хуульд нь тусгасан байдаг. Яллахын тулд эргэлзээгүйгээр нотлох шаардлагатай байдаг. Өөрөөр хэлэх юм бол төр буюу прокурорын тал энэ гэмт хэрэг болсон гэдгийг батлах үүрэгтэй гэсэн үг. Зүүрлээд хэлэх юм бол Jonathan-ы буруутайг нотлохын тулд төр өөрөө маш өндөр тийм хад асахтай ууланд авирахтай адилхан хүнд зам туулах хэрэгтэй болж ийн гэсэн үг.
Европын хууль бол өөрөө их сонирхолтой. Мэдээж Европын холбоо тэд эдийн засаг санхүүгийн хувьд холбоотой ч гэсэн хууль эрх зүйн хувьд улс бүрийн тогтолцоо нь маш өөр байдаг. Тэд нэр Америктэй адилхан тодорхой стандартуудтай байдаг. Гэхдээ яг одоо энэ Mango-гийн CEO-д тохиолдсон үйл явдал дээр тэд бүрдэн шалгалтыг дахин нээгээд дараа нь нууцлсан. Тиймээс хамгийн том асуудал нь бол тэд нар хангалттай мэдээлэл байхгүй байгаа явдал гэж үзнэ. Америкийн хууль эрх зүйн тогтолцооны энийг онцлог нь аль болох ил тод байхыг хичээдэгт оршдог. Харин Испаний эрх баригчид ялангуяа олонний анхаарлыг маш их татсан ийм томоохон хэрэгүүд дээр ихэвчлэн тийм байдаггүй. Үннийг хэлэхэд бид асар их хөрөнгөтэй гэр бүлүүдийн тухай ярьж байгаа. За өнгөрсөн жил гэхэд Mango компани борлуулалт 4.4 тэрбум долларт хүрсэн. Өөрөөр хэлэх юм бол компани үн цэн нь улам бүр өссөн гэсэн үг. Нөгөө талаараа энэ хэрэг бол олонний анхаарлыг маш ихээр татж байгаа. Энэ бол аав хүү хоёрын тухайн асуудал. Одоо хүүн компанийг удирдах байгаа энэ бүх хүчин зүйл тухайн нөхцөл байдалд бол асар их нөлөө үзүүлнэ гэсэн үг. Тийм учраас тэд мөрдөн шалгалтыг нууцлах шийдвэр гаргасан байх гэж би бодож байна. Гэхдээ дахиад хэлэхэд бидэнд яг баттай дүгнэх хэмжээний мэдээлэл одоохондоо байхгүй байгаа. Тэгэхээр та бүхэн бодож иж магадгүй энэ хүнийг болохоор барьж саатуулчаад 1 сая еврогийн бонд тогтоосон, бас паспортыг нь хурааж авсан. Тэд 7 хоног болгон шүүгтэр очиж бүртгүүлэх ёстой болсон. Тэгэхээр Jonathan гэж хүн үнэхээр улсаасаа оргон зайлах магадлалтай юу? Европоос одоо зугтах уу эсвэл хааны газар нуугдах уу гэсэн тийм асуулт гарч ирж байгаа. За тэгэхээр түүнд бол тийм боломжийг бүрдүүлэх хангалттай угаасаа хөрөнгө мөнгө бол байгаад байгаа. Тэгээ ерөнхийдөө бол иймэрхүү зүйл бол байнга одоо тохиолдож идэг ямар ч улс оронд бонд тогтоогоод тэрийгэ төлж чадах юм бол одоо хэсэг хугацаанд сулчлуутай байж болоод идэг. Америкт ч ялгаагүй байдаг. За саяхан болохоор Texas-т гарсан нэг хэрэг дээр нэг хүн Канадаар дамжаад бүр Итали хүртэл зугтсан. Тухайн хэрэг дээр ч гэсэн 1 сая доллароос давсан хэмжээний барьцаа тогтоосон байсан. Тэр хүн урд нь ерөөсөө ямар нэг ял шийтгэл авч байгаагүй, оргоно гэдгийг харуулах зүйл өрн бараг байгаагүй. Гэхдээ тэр хүн үнэхээр оргоо зугтаачихсан. Тийм болохоор ийм зүйл бодит амьдрал дээр тохиолдож болдог. Магадгүй энэс үүдэлтэйгээр паспортыг нь ч гэсэн хурааж авсан байх гэж үзэж байна. Андикийн гэр бүлийн хэвлэлийн төлөөлөгч Jonathan одоогоор 2024 оны 12 сарын 14-нд болсон санамсаргүй ослын мөрдөн шалгалтын хүрээнд мэдүүлэг өгч байна гэсэн ийм зүйлийг бол хэлсэн байдаг. За тэгээ анзаараад харах юм бол тэд нар incident гэж юусоо хэлээгүй. Англиар одоо incident гэхлээр болж өнгөрсөн одоо үйл явдлыг хэлээд байдэн штэ. Харин accident буюу санамсаргүй осол гэж одоо яг энэ мэдээлэл дээрээ бол тэрхүү Isaac-т болсон одоо үйл явдлыг нэрлэлчихсэн байсан. Өөрөөр хэлэх юм бол одоо хэвлэлийн төлөөлөгчөөрөө дамжуулаад энэ бол санамсаргүй осол байсан шүү гэдгийг одоо ийм нэг үгээр ингээд төлөөлүүлээд бас хэлсэн гэсэн. Тэрнээс гадна мөрдөн шалгалт нууцлалтай одоо явагдаж байгаа учраас илүү дэлгэрэнгүй тайлбар өгөх боломжгүй гэд хэлчихсэн байсан. Урд нь бид нар одоо ингээд хууль сахиулагчдтай хамтарч ажилласан, одоо ч гэсэн хамтарч ажилласан хിവэрэ байгаа гэдг нь болохлоороо тэд нар бол хоорондоо одоо маш их одоо яриа хоорондоо солилцсон гэсэн үг. Миний харснаар төр буюу мөрдөн шалгах талд бол маш хүчтэй нотлох баримт одоогоор байхгүй байгаах. Гэхдээ тэдний гарт байгаа хамгийн том зүйл нь олон тооны мэдүүлгүүд. Хэрвээ Jonathan бүх цаг хугацаанд нээлттэй хамтарч ажиллаад байнга мэдүүлэг өгч исэн бол мөрдөгчөд дараах зүйлсийг харьцуулж байгаа гэсэн үг. За тэр нь юу вэ гэхээр тэр эхний өдөр юу ярьсан, 1-7 хоногийн дараа юу ярьсан, дараа нь одоо тухайн яриа нь яаж өөрчлөгдсөн бэ гэсэн иймэрхүү зүйлүүдийг нэлээд одоо нарийн детальтайгаар шинжилж байгаа бах. За бидний мэдж байгаа зүйл гэх юм бол би аавынхаа урд алхаж явж исэн, эргэж харахад аав маань хаднаас унж исэн, бас чулуунууд нурж байгаа юм шиг чимээ сонсогдсон гэж анх хэлсэн байгаа. Тэгэхээр ингэж ярьсан зүйлээ дараагийн мэдүүлгүүд дээрээ бүр ингээд эрс өөрчилсөн үү гэдг нь бол одоохондоо тодорхойгүй байгаад байгаа юм билээ. Прокурор хүний зүгээс хараад үзэхэд бол тэд нар бүгдээрээ энэ хүний нэр хүнд нөлөөг нь бол маш сайн ойлгож байгаа. За тэгээд түүнийг одоо бариад саатуулсан, баривчилсан гэдгээ зарлах ямар утгатай гэдгийг ч гэсэн өөрсдөө бүрэн ойлгож байгаа. Ер нь бол одоо Mango гэдэг энэ асар том компани одоо удирдлага хүнийг барьсан байгаа даа штэ. Хэрвээ тэдэнд хангалттай нотлох баримт байхгүй мөртлөө ийм мэдээлэл хийчээд дараа нь Jonathan судлагдаад ямар ч одоо ялгүй өнгөрөх юм бол энэ жирийн нэг хүнийг баривчилсантай адил асуудал угаасаа биш болно. Тийм болохоор миний бодлоор тэдэнд ямар нэг хэмжээнд одоо тодорхой төвшөнд хангалттай нотлох баримт байгаад байгаа учраас ийм үйлдэл хийсэн байх гэж үзэж байна. За үгүй маа гэхэд ийм алхам хийх ямар үр дагавартай тэд нар өөрсдөө бол угаасаа маш сайн мэдж байгаа. За ерөнхийдөө бол ингээд албан ёсны ялт тулахгүй өнгөрсөн ч бай. Эсвэл мөрдөн шалгалт нь тэр чигтээ бүр мөсөн хаагдсан ч бай. Түүний одоо энэ Jonathan гэж залуугийн нэр хүндэт нь бол аль хэдийнэ сэв суусан гэж хүмүүс бол ярилцаж эхлэх нь ойлгомжтой.
Гэхдээ эцсийн эцэст тэр бол өөрийнхөө аавыг хүнөөсөн байж болзошгүй мэдээллээр олон нийтийн анхаарлын төвд одоо ингээд орчихсон байгаад байгаа. Энэн дээр өөр бас нэг зүйлийг хэлмээрэн бид бүгдээрээ хууль шүүхийн өмнө адил тэгш байдаг гэсэн итгэл найдвар байдаг. Гэхдээ бодит байдал дээр тэр нь үргэлж үнэн байдаггүй. Зарим алдартай хүмүүс илүү тийм хатуу төрлийн ял шийтгэл авсан байдаг. Харин нөгөө талаасаа зарим одоо мөнгөтэй одоо алдартай хүмүүс бол нэр нөлөөгөө ашиглаад хууль сахиулагчид шалгах нь арай бага, өөрийн тарьсан асуудлаасаа мултарч чаддаг тийм тохиолдлууд ч гэсэн их байдаг. Тэгэхээр бүх зүйл тухайн прокурорын байгууллага нь ямар шийдвэр гаргахаас хамаардаг юм шиг санагддаг. За тэгээ өнөөдрийн яригдж байгаа асуудал бол одоо Испани бүр хамгийн баян гэр бүл буюу бүр хэдэн тэрбумаар хэмжигдэх хөрөнгөтэй одоо айлын тухай ярьж байгаа. Тэгээ бараг ямар ч одоо хүчтэй шүүх шинжилгээний нотлохоо харагдахгүй байж хахад зөвхөн хэдэн мэдүүлэг дээр үндэслээд ийм том алхам хийн гэдэг нь тухайн мэдүүлгүүд нь үнэхээр одоо маш хүчтэй байх ёстой гэж тийм зүйл бол харагдсан. За ер нь бол одоо Айзек унах үеэр Джонатан эхлээд тухайн үед одоо хамт амьдардаг байсан эмэгтэй рүүгээ залгаад дараа нь одоо хууль сахиулагчдтай холбоо барьсан гэсэн мэдээлэл бол тарсан. Зарим хүн энийг нь сонсоод нэлээд одоо сэжигтэй одоо аавынхаа үхэлтэй энэ ер нь баг холбоотой юм биш үү. Эхний ээлжинд шууд ингээд аврах багийг дуудах ёстой. Баг хууль сахиулагчд руу л одоо баг инстинктээрээ зөнгөөрөө залгах ёстой гэж хардах байх. Харин нөгөө хэсэг хүмүүс нь болохоор ингээд маш аимшигтай тийм гүн цочролд орсон хүн тэр үедээ эрүүлэр сэтгэж одоо чадахгүй байсан байх магадлалтай. Тийм болохоор мэдээж эхлээд гэр бүл рүүгээ залгана гэж ярих хүмүүс байгаад байгаа. Тэгэхээр энэ хамгийн түрүүн одоо ойр дотныхоо хүн рүү залгасан гэдэг дээр миний хувьд энэ нь огтхон ч үндэслэлгүй үйлдэл шиг санагдахгүй байгаа. Хүн бүр ер нь ингээд яаралтай тийм нөхцөл байдалтай одоо нүүр тулах үеэрээ ямар нэг үл таних хүн рүү шууд залгаад өөрөө ч ингээд шийдэж чадахгүй тэр хүн ч гэсэн шийдэж чадахгүй тийм асуудлаа тайлбарлаж ярих уу гэд ер нь өөрөөсөө та асуугаад үзээрэй. Хүмүүсийн магадгүй тал хувь нь өөрийн хамгийн дотн одоо хамгийн хайртай хүмүүс рүүгээ залгаад яг одоо яах вэ гэж асуух одоо тэр сонголттой ч гэсэн тулгардаг. За тэрнээс гадна одоо энэ Джонатан мөрдөгчдөд ууланд гарсан өдөр ашиглаж исэн утсаа биш өөр утас өгсөн гэсэн тийм мэдээллүүд бол одоо яваад байгаа. За энэ нь болохоор 2025 оны 10 сард буюу одоо мөрдөн шалгалтыг 2 дахь удаага дахиж нээх үеэр гарсан мэдээлэл юм байна. За энд үнэхээр ямар нэг сэжигтэй зүйл байсан уу эсвэл тэр зүгээр л одоо шинэ утас авцсан уу гэдгийг бол бид мэдэхгүй. Тэгэхээр энэ утасны асуудлын тухайд гэх юм бол миний Европт байдаг олон найзууд хэд хэдэн утас ашигладаг. Тэд нар олон SIM карттай байдаг. Хаана байгаагаас шалтгаалаад карта утаснаас гаргаж сольдог. Тийм болохоор хувийн утаснаас гадна олон тэрбумын компанийг удирддаг хүн 1, 2, бүр 3 утас ашиглаж байгаа нь нэг их гайхшраад ах асуудал бол биш гэж бодож байна. Герман, Франц, Испани, Итали гээд хаанч очсон иймэрхүү зүйлүүд түгээмэл байдаг. Тэгэхээр энэн дээр нэг сүрхий ач холбогдол өгмөргүй санагдсан. Тэрнээс гадна компани доторх харилцаа, за удирдлагын асуудлууд нь ямар байсан талаар одоо хинж мэдэхгүй байгаад байгаа. Урд нь дурдсанчлан 2014 он гэхэд Айзек бол компани өргөн хүрээний удирдлагыг одоо Джонатанд шилжүүлсэн байсан. Гэхдээ дараа нь алдагдaltaй 2 жил байсан учраас эцэст нь хүүгээ өдөр тутмын удирдлагын ажлаас нь холдуулаад энэ нь бол бүр 10 жилийн өмнөх асуудал байгаад байгаа. За хэрвээ энэ нь одоо аав нас барахаас 2 сарын өмнө эсвэл 2-7 хоногийн өмнө болсон зүйл бол хэргийг хүмүүс арай өөр нүдээр харах бах. Энэ компанитай холбоотой ямар нэг зүйл байсан. За магадгүй удирдлагын асуудал, магадгүй Джонатан компаниг хэрхэн удирдах гэсэн эсвэл удирдах чадаагүйтэй холбоотой асуудал. За бүр компанид болж исэн ямар нэг зүйлээс болоод Джонатан сүултээ ийм зүйл хийх шалтгаантай байсан гэж нотолж чадах юм бол магадгүй сүултээ одоо энэ хэрэгтэй холбоотой гэсэн хамгийн тэр одоо нарийн зүйл нь ил гарч ирэх бах. Гэхдээ яг энэ холбоог гаргаж ирч чадахгүй байх юм бол тухайн локок гинжин холбоог энэ асуудалтай холбоотой гэж батлахад бол маш хэцүү болно. За бүр цаашлаад бол энэ хэрэг гарснаас хойш компани өсөлт нь ойролцоогоор 11.5-аас 12% тийм байгаа юм билэ. За ингээд Jack Rice гэдэг хүний одоо дүгнэж ярьсан дүгнэлт нь гэвэл ерөнхийдөө ийм байлаа. Нэлээд олон талаас нь бас ойлгох гэж энэ хүн бол яг мэрэгжлийн хүний зүгээс анализ хийсэн юм шиг санагдсан. За ямар ч байсан одоо хүртэлх мэдээлэл гэх юм бол ерөнхийдөө юм байна. Нэлээд том тийм гогдох зүйлтэй болчихсон учраас энэ Джонатан гээд залууг бол барьсан гэж одоо мэрэгжлийн хүнч төр за энгийн хүмүүсч төр ер нь л бодож байгаа юм билээ. Миний хувьд ч гэсэн бас яг ийм бодолтой байгаад байгаа. За ерөнхийдөө одоо энэ Айзек гээд хүний нас барсантай холбоотой мэдээлэл гэх юм бол ийм байна. Та бүхэнд ойлгомжтой байсан гэдэгт итгэлтэй байна. Дугаартай хамт байсан нийт сонсогчдод баярлалаа. За өнөөдрийн дугаартай TechFit Monster уургийн ундаа хамтарч ажиллалаа. Та бүхэн энгийн ундаа биш, эрүүл мэндийн ундааг хэрэглээндээ оруулж заншаарай. Ингээд хэдүүлээд 4 дахь өдөр нэмэлт дугаараар эргээд уулзъя. Түр баярлалаа.